Улсын төсвөөс хуваарлсан хөрөнгүүдийн зарцуулалтын нөхцөл байдлын талаар та бүхэнтэй бас мэдээлэл солилцъё гэж энэ хэвлэлийн урлагийг зарласан юм аа. Улсын хурал засгийн газрын үйл ажиллагаанд хоёр шугамар хяналт тавьдаг. Хуулийн хэрэгжилтийг хэрхэн зохион байгуулж байгаа тал дээр нь хяналт тавьдаг бол хуваарлж өгсөн төсвийг хэрхэн үр ашигтай зарцуулж байна гэдэг тал дээр нь төсвийн хяналтаараа дамжуулж хяналт тавьдаг. Тийм учраас эдгээр хуулиудыг хэрэгжүүлэхэд зарцуулсан төсөв санхүүгийн байдал хэр үр ашигтай зарцуулагдж байна вэ гэдэг тал дээр дүгнэлт хийснийхаа та бүхэнтэй уулзах гэж энэ хэвлэлийн хурлыг зарлаж байгаамаа. Монгол Улсын их хурл 2016 онд хүүхд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай болон гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх хуулиудыг баталсан. За энэ хуулиудыг хэрэгжүүлэхтэй уялдуулж бас эрүүгийн болон зөрчлийн шинэ хуулиудыг 2017 оны 7 сарын 1-ээс эхлээд мөрдөж байгаа. Эдгээр хуулиудыг үр дүнтэй зарцуулахын тулд 2018 оны Монгол Улсын төсвийн тухай хуульд дараах их үүсвэрүүдийг төсвийн ерөнхийлөн захирагч нарынханд багцад тусгаж өгсөн байна. Хууль зүйн дотоод хэргийн сайдын багцад гэхэд гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зардалд тэрбум 800 сая төгрөг, гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх бодлогын чиглэлд 130.8 сая төгрөг, хүүхдийн эсрэг гэмт хэрэгтэй тэмцэх түүнээс урьдчилан сэргийлэх чиглэлээр 245.2 сая төгрөг, цагдаагийн ерөнхий газрын гэмт хэрэгийн урьдчилан сэргийлэх ажилд 84.5 сая төгрөгийг. Энэ мэдээллүүдийг та бүхэнд цаасаар одоо тараад өгчин. Энэ тоонуудыг та бүхэн дараа нь тэр тараасан материалаас аваад ашиглаарай. За хүүхэд бүрийг цэцэрлэгтэй болгоё гэдэг хөтөлбөр хэрэгжүүлэх үүднээс 15,350 хүүхдэд хүүхдийг хувийн өмчийн цэцэрлэгт, 11,129 хүүхдийг улсын цэцэрлэгт шинээр нэмэх юм суудл нэмнэ гэж энэ ажилд хийснээр цэцэрлэгт хамрагдалтын хувь хэмжээг 84.6% хүргэнэ гэсэн ийм зорилтыг тавьсан. Энийг хийхийн тулд 311 тэрбум 267 сая төгрөгийг зарцуулахаар хийсэн байна. За энэ мөнгнүүд үнэхээр үр ашигтай зарцуулагдсан уу? Хүүхдүүд цэцэрлэгтээ бүрэн дүрэн хамрагдсан уу үгүй юу гэдэг дээр бид араас нь бодит гүйцэтгэлийг тавих шаардлагатай байна. Дээр нь 3 ээлжээр хичээлж байгаа ерөнхий боловсролын сургуулиудыг 2 ээлжинд шилжүүлнэ гэсэн энэ зорилгоор боловсролын салбарт 236.9 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийхээр төсөвт суулгасан байгаа. Энэ мөнгөөр 59 сургуулийг шинээр барьж эхлүүлнэ. Энэ жил эхлүүлэхэд нь 61.2 тэрбум төгрөг. За 90 цэцэрлэгийг шинээр барьж эхлүүлэхэд энэ жил 62.4 тэрбум төгрөгийг хуваарлцсан байж байгаа. Өнөөдөр өчигдөр 9 сарын 1 болсон сургууль цэцэрлэгийн хүртээмж ямар байгаа талаар бодит байдлыг манай хил мэдээллийн газар дээр нь очиж бас судалж надтай хамтарч ажиллах байхаа гэдэг үднээс та бүхнийг би бас урьсан юм шүү. Хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын багцад бол бас нэлээдгүй мөнгө суусан байгаа. Энд яг хүүхдийн хөгжил хамгааллын чиглэлээр 8 тэрбум 509 сая төгрөг, хүүхэд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн хууль, засгийн газрын мөрийн хөтөлбөрийн заалтуудыг хэрэгжүүлэхэд зориулж 6 тэрбум 54 сая төгрөгийг хуваарлсан байгаа. За гих мэтчлэн маш их мөнгийг бас төсвөөс энэ жил бол урд өмнө харьцангуй байгаагүй их мөнгийг хүүхд хамгааллын чиглэлээр бол хуваарлсан. За бодит байдал нөхцөл ямар байна вэ? Бид хуулийг батлаа, мөнгийг нь хуваарлж өглөө. За энэ дээрх хуулиуд хэрэгжиж эхэлснээс хойш 2 жилийн хугацаанд бол хүүхдийн хамгааллын нөхцөл байдал, ялангуяа хүүхэд хамгаалах үйл ажиллагаа бол дөрвтэй сайжраагүй байна гэдэг нь миний тавьсан асуулгад Монгол Улсын ерөнхий сайд хариулсан хариултуудаас тодорхой харагдаж байна. За би бол их хурлын гишүүнийхээ бүрэн эрхийг хэрэгжүүлж энэ хүүхдийн эрх, хүүхдийн хамгааллын асуудлаар гаргасан хуулиуд хэрхэн хэрэгжиж байгаа, төсөв мөнгөний хүрэлцээ, үр ашигтай ямархуу байгаа тал дээр Монгол Улсын ерөнхий сайдаас асуулга тавьсан. Асуулгын хариу 2018 оны 8 сарын 7-нд ирсэн. За энэ асуулгын судалж үзэхэд хүүхдийн эсрэг үйлдэгдэж байгаа гэмт хэрэг бол 2017 онд 1286 байсан. За энэ гэмт хэргийнхэн тоо 160 орчмоор буурсан хэдий ч гэр бүлийн эсрэг хүүхдийн эрхийн зөрчил захиргааны зөрчил нь 1.3 дахин өссөн. 4369 зөрчил бүртгэгдсэн байна. За 90 хүүхэд бол гэмт хэргийн золиос болсон байна.
122 хүүхэд захиргааны зөрчлөө хоригчулсан байна гэсэн ийм тоо ирсэн байна. Тэгэхээр 2018 онд бас энэ тоо бол сайжраагүй хэвээрээ байгаа. Энэ оны эхний 6 сарын байдлаар бол нэг 584 орчим гэр бүлийн хүчирхийллийн эсрэг гэмт хэрэг үлдэгдсэн. 17420 хүн бол энэ гэмт хэргийг хохирогч болсон. 29 нь буюу 7.8 хүүхэд байгаа. Тэгэхээр захиргааны зөрчил гэтэл 6 сарын байдлаар 3122 үлдэгдээд өмнөх одоо харьцуулах нь болоод энэ хүүхдийн эсрэг захиргааны зөрчил бол 25 орчим хувиар нэмэгдсэн байна гэх ийм тоо. Ер нь хүүхдийн эрхийг зөрчсөн хүүхдийн хүчирхийлэлд хүүхдийг одоо хүчирхийлсэн гэмт хэргийн тоо бол ер нь буурахгүй байгаа. Сүүлийн одоо 4-5 жилийн дотор бол улсын хэмжээнд би хэдэн тоо хэлж өгье. Эрүүгийн анхан шатны шүүхээр хянан шийдвэрлэгдсэн гэр бүлийн хүчирхийлэлд үйлдэх гэмт хэргийн тоог ингээ авч үзэх юм бол нийт энэ гэмт хэргийн улмаас амь насны хохирсон 55 хүн байхад 7 хүүхэд байна. Хүндэгтэр гэмтсэн 83 хүн байх. Тэгэхээр энэ тоонууд бол энэ одоо гэмт хэрэг зөрчил бол үнэхээр одоо буурахгүй байгааг бол харуулж байна гэж бодож байна. За өнгөрсөн 7 хоногт бол Монгол Улсын ерөнхийлөгч бас хүүхдийн эрхийн хамгааллын талаар холбогдох төрийн байгууллагуудыг одоо өдөрлгүүд нь уулзаж ярилцсан. Энэ үеэр бас яригдчихсан. 2017 онд бол 1752 хүүхэд, 2018 онд 1028 хүүхэд ийм төрлийн гэмт хэрэгт одоо өртсөн байна гэдэг ийм тоог ярьжсэн. Тэгэхээр энэ бол үнэхээр энэ нийгмийн өмнө улсын хурлын гишүүд, засгийн газрын түвшний хүмүүсийн хувьд анхаарал татсан асуудал болоод байна гэж бодож байгаа. Тийм учраас хүүхдийн энэ гэмт хэрэг зөрчлийг буурахгүй байгаа шалтгааныг олж илрүүлэх хэрэгтэй. Энэ хуулийн хэрэгжилтийг хангуулахын тулд улсын хурлын эмэгтэй гишүүд 5 тэрбум төгрөгийг өнгөрсөн оны төсөвт суулгаж өгсөн. Гэсэн хэдий ч энэ бол зарцуулагдаж байна гэж үзээд байгаа. За яагаад би ингэж үзэж байгаа гэхээр яг энэ хуулийг хэрэгжүүлэхэд зориулах ёстой 5.8 тэрбум төгрөгийн зарцуулалтаа та бүхэн яг юунд зарцуулснаа хэлээд өгөөч гэдэг хэмээх асуултанд тавьсан. За хариулт нь бол бодлого төлөвлөлт салбар дундын хамтын ажиллагааг сайжруулахад 9.9% зарцуулсан байна. Хууль тогтоомж бодлого мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах зохион байгуулалтын ажилд 12.6%, хүүхэд хамгааллын үйлчилгээний төвүүдийг бэхжүүлэхэд нэг 13%, ихэнх хувиа төрийн бус байгууллагуудтай гэрээ санамж бичгийн хүрээнд зарцуулсан. Тэр ажилдаа одоо зархаар 23.9% ингээд зарцсан байна. Тэгэхээр эндээс юу харагдаж байна вэ гэхээр бид нар санхүү мөнгөө зарцуулахдаа энэ ажлыг зохион байгуулахдаа ач холбогдол үр ашигын эрэм дараа гэдэг юм ерөөсөө хардггүй зарцуулдаг юм байна гэж харж байгаа. Энэ төсвийн дийлэн хэсэг нь бол судалгаа, аян, дүрм журм боловсруулах, батлах, зөвлөгөөн семинар зохион байгуулах, хамтарсан баг, сургагч, зөвлөгөө өгөх мэргэжилтнүүдийг бэлтгэх, сургах, ажлын дид хэсэг, дид зөвлөд гэдэг юмнуудыг үйл ажиллагаанд оруулах гэдэг яг нөгөө хүүхдээ хамгаалах, яг нөгөө хүүхдийг хүчирхийлээд байгаа, архитын структураад байгаа эцэг эхтэй ажиллах, хүүхдээ хүчирхийллээс хүүхдийг одоо хүчирхийлж болохгүй, энэ бол хүчирхийлэл юм шүү гэдэг мэддэг мэдээллийг олгох тэр ажилдаа бол хангалттай сайн зарцуулах чадахгүй байна гэдэг юм харагдаж байгаа. Сая судалгаа хийсэн байлаа. Яагаад энэ хүүхдийн эсрэг гэмт хэрэг хүчирхийлэл, гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэрэг их гараад байна? Үндсэн шалтгаан нь юу вэ гэхээр нийт үлдэгдэж байгаа хэргийн 70% нь ер нь согтуугаар үлдэж байгаа хэрэг байна. Тийм учраас эцэг их асран хамгаалагчийн архитын согтуурхтай тэнцэх нь бидний чухал зорилго байна. Харамсалтай нь өнөөдрийн хуваалцсан мөнгүүд бол энэ чиглэлд бол хангалттай сайн хуваарлагдаж чадаагүй байна гэдэг нь харагдаж байна. Хоёрдугаар хүүхдийн аюулгүй байдлыг хангах тал дээр ерөөсөө энэ хөрөнгө мөнгө зарцуулагдахгүй байна. Та бүхэн мэдж байгаа энэ хавар ихэд сургуулийн орчинд хэдэн төрлийн одоо гэмт хэрэг гарав. Зөвхөн гэр бүлийн орчинд ихэд 10 орчим, сургуулийн орчинд 13 төрлийн одоо гэмт хэрэг үлдэгдэж хүүхэд хохирдсон байх жишээтэй. Тийм учраас цаашдаа улсын хурлын тухай хуулийн 24.3 зааснаар төсвийн зарлагын хяналтын дэд хороо бол улсын болон орон нутгийн төсвийн орлого зарлага, төсвийн хяналтын чиг үүргийг хэрэгжүүлэх үүрэгтэй байдаг. Тэгэхээр энийг бол урд өмнө бид нэр зарлагын хяналтын дэд хороо нэг удаа хуралдаад
төсвийн ерөнхийлөн захирагч нарын одоо багцдах хөрөнгө хэмнэгдсэн үү, хэтэрсэн үү гэдэг тал дээр ерөнхийлөн дүгнэдэг байсан бол одоо тухайсан хөтөлбөр болгоны араас бодит гүйцэтгэл нь ямар байна вэ гэдэг дээр хяналтаа тавьж ажиллаж явах болно гэдгээ та бүхэнд хэлсэн. Яг энэ ажлыг хийхэд олон нийтийн байгууллагууд, олон нийтийн хараа хяналт, хэвлэл мэдээллийн байгууллагуудын хамтын ажиллагаа маш чухал байна. Тийм учраас та бүхнийг надтай хамтарч ажиллаач гэж хүсье. Тэгээд улсын хурлын дэгийн тухай хуульд зааснаар нээлттэй сонсголтыг 2 ламаар би хийж болно. Энэ сэдвээр хэрвээ зарлагын хяналтын дэд хороо энэ сэдвийг улсын хурлд нээлттэй сонсголт хийлгэе гэж хөргүүлвэл их хурл хийх ёстой. Эсвэл нийт гишүүдийн 3-ны 1-ээс дээшх нь гарын үсэг зурвал одоо нээлттэй сонсголтыг хийдэг юм хуулийн залтай 18 гишүүн. Энэ хоёр аргыг хоёулангийн бол ашиглана. Тэгээд эхний одоо чуулганы эхний нээлттэй сонсголт бол энэ сэдв байх болно гэж хэлье. Тэгээд манайд одоо хүүхдийн эрхийг хамгаалах тал дээр маш олон байгууллагууд байна. Нийтдээ улсын хэмжээнд ингээд шат энэ хүснэгтүүд байгаа. Та бүхний хүснэгтийг бас тарааж өгөх. Холбогддог маш олон байгууллагуудын үйл ажиллагааны уялдаа зохион байгуулалт хэрэгтэй байдаг. Эднэрийн үйл ажиллагааны зардал бүх зардал яваад байдаг. Яг бодиттой хүүхдээ хамгаалах хөгжүүлэх асуудал дээр мөнгө нь бол орохгүй байна. Тийм учраас энийг бид нар энэ тогтолцоог бас өөрчлөх, шинжлэх тал дээр илүү санаачилттай хуулийн өөрчлөлтүүд дээр бас ажиллах хэрэгтэй байна гэдэг нь харагдаж байна. За ингээд анхаарал тавьсанд. Та тэр төсөв мөнгөн дээр нь жоохон тодорхой тайлбар өгөөч. Яг тэрбум гэсэн. Тэгээд түрүүний өмнөх тоонуудыг бас хэлэхээр нэлээд гараа авчих юм. 10 гаруй тэрбум төгрөг. Энэ зөвхөн 18 оны төсөвт тусуусан мөнгүүдийг би ярьж байна. Зөвхөн 18 оны. Сүүлд тусгадаг заалт бол зөвхөн энэ хуулийн хэрэгжилтийг хангах засгийн газрын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд зориулж 1 тэрбум төгрөг төсвөлж орж ирсэн дээр эмэгтэй гишүүд санаачлаад 5 тэрбумыг нэмээд нийтдээ 6 тэрбум 54 сая төгрөгийг энэ ажилд зарцуулах ёстой. Зүйл анги болгоноор нь маш дэлгэрэнгүй тодорхой мэдээллүүдийг танилт өгсөн байна. Тарааж өгсөн үү?